цагаан давааны хог гэдэг газар болохоор айгүй хүйтэн байна, айгүй шороотой, цалхтай, айгүй утаатай байна. Гэхдээ сайн үс жижигхэн жоохон ч гэсэн дулаан зүйл одоо энэ дэлгэрэх чинь сайн хүмүүсээ цуглуулад энэ бас даарч байгаа болов уу гэсэн үүднээс аарцаар дайлсан байгаа. Одоо яг нөгөөний үзэгч та бүхний билгэсэн одоо нөгөөний одоо сайн үлсийг тийм ээ. Сайн сэтгэлийн хайртай. Сайхан сэтгэлийн одоо дуслыг биднес хайрцаглаад энэ авчирсан байгаа. Тэр дуслыг өгсөн үзэгч та бүхэндээ бүгдэндээ баярлалаа гэж хэлээ. Одоо тэгээд яг энд одоо тусламжийг хүргэжтэй хүмүүс нь үргэ хүүхдүүдээ бас билгийг гардуул тийм ээ. Ирэх ёстой газраа ирчлээ тэгээд бидний хийсэн үйл ажиллагаа маань өчтөр энэ 7 өдрийн турш маш их хандив цугласан. Тэгээд өнөөдөр ямарсан юмудаа гардуулж өгөхөөр хүүхдүүдээ ирчээд байна. Тэгээд баяртай байна. Тэгээд За баярлалаа. Тэгээд би бас үзэгчтэй хүмүүс, үзэж байгаа үзэгчтэй хүмүүс энэ хүүхдэнд ийм нөхцөлд амьдарч байгаа энэ хүүхдүүдэд энэ хүмүүс ингэж тусалж байгаа чи би баярлаа гэдээ өөрчлөж хэлчихэ. За баярлалаа. За баярлалаа. Одоо яах вэ гэхлээр бүгдээрээ нэг нь жоохон, нэг нь жаалаас хөдөлөө яриа ойл та. За наашаа. За. За сайн байна уу? Сайн. Энд даарсан уу? Даарсан. За ямар бэлэг аав? Ой. Хой билег авсан уу? Таалагдж байна уу? Таалагдж байна. За за ханаар томоо тусраа сайн 7 авц өмсөөрөө энэ ч энэ сах ихчлэн 7 авц өмсөөр өгөн заяо. За. За тэгэхээр үзэгчдээ би бас нэгэн бас сайхан сэтгэлтэй нэгэн охины та бүхэнтэйгээ уулзуулъя гэж бодож байна. За тэгэхээр энэ гэрлээ гэдэг охин байгаа. Гэрлээ гэдэг охин маань өөрөө биднэрт рүү яриад найзуудтай хамтраад хоол хийгээд бас энэ хүүхдүүд маань хоолоор дайлж байгаа. Тэгэхээр сайн уу? Сайн байна уу? Та бүхний бас энэ үйлстэд бас их баяртай байна. Аа тэгээд та нарт бас нэгцэндээ үнэхээр их баяртай байна. Би төлөө зүтж байгаа хүмүүстээ бүгдэнд нь хүүхдүүдийнхээ төлөө заа гэж хэлье. За баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр та бүхний бидэнд явуулсан хувцас болон тоглоомууд энд эзэддээ хүрч байгааг та бүхэн бас харж байгаа хаа. Гадаад хүүхдээ нэг инлүү болоод нэг гаргамаар өөрөө яг нэг ойр зүйн хичээлийн хэрэгмүүдийн тасрахуухан шиг тэгээд байл гэж боддгийн өгнө. За өглөө өглөө гараад орой харин харьж гэртээ аяа хоол ичээ тэгээд хөвчөлдөг ам. За баярлалаа. За сайхан сэтгэлийн хайрцаг руу явъя. Энд бас үйл ажиллагаа маань яг эд өрнөж байна. Тэгэхээр манай хайрцаг энд байна уу? Энэ болохоор сайхан сэтгэл гээд одоо нэг хийсүр юмыг биднес ингээд хайрцагдсан байгаа. Аа тэгтээ байж байгаараа бос бусд хүмүүстэйгээ бас жигд бүгдээрээ хуваагаад авцгаа. Яг энэ хүмүүс бол зохион байгуулалт. Энэ үзэгчтэй, энэ цагаан өнгөтэй, энэ хайрцгийг манай Монгол телевизийн үзэгчд бүгдээрээ хандуулсан байгаа. Та бүхэн өөрсдөө өгсөн хандвыг хараад таньж байгаа хаа гэж бодож байна. За ингээд энийг хэн тарах юм болоо? Ийм байна. Ингээд сайн үйлсийн аян маань үргэлжилж байна үзэгчтэй. Энэ манай телевиз болон дэ сникер толгойд бол нийгмийн идэвхтэй залуусын зүйл маань ерөөсөө нэгээр зогсохгүй гэдэг айгу бардам хэлж байгаа. Юу вэ гэхээр бас энэ хөө сайн үйлсний айна үргэлжлүүлэн бас цаашдаа ийм үйл ажиллагаа бас олныг хийх болно. Тэгээд үзэгчтэй та бүхэн бас бидэнтэй хамт байгаараа ингээд сайн үйлсээ гайныг үргэлжлүүлээ. Биднес ажилдаа оръё. Тэгэхээр бидний сайн үсээ аян маань үргэлжилсээр байна. Аа бидний бас авчирсан зөөсөд эзэлдэг хүрээд сэтгэл маш өндөр байна. Тэгэхээр та бүхнийгаа бас нэг имэтэй уулзуулъя гэж бодож байна. Сайн байна уу та? Сайн сайн байна уу? Таны хин гэдэг вэ? Чи орлоо. За тэгэхээр та дулаан хувцас авч чадв уу? За чадлаа. За танд бас энэ хувцас авчирч өгсөн хүмүүстээ юу гэж хэлэх вэ та? За баярлалаа. Зүгээр авч та нартаа өрлж байна. За. За өмнө нь ганга ороод ороод байна. За. За баярлалаа. Тэгэхээр миний хажуудаас маа бид нартай хамтарч ажиллаж байгаа нийгмийн ихтэй залуучууд хэмээн бас нэгэн сайхан сэтгэлтэй залуучуудын бүлэг аваад тэр энэхүү төрийн бас байгууллагын залуучууд маань бас зогсож байна. Тэгэхээр за сайн байна уу? А за сайн байна уу? За. Үйл ажиллагаа маань хэрэг явагдаж байна. Сэтгэл ямар байна? За яга ямар ч гэсэн салхитай жоохон бүргэг өдрчсэн бид нар ямар ч гэсэн зорилгоороос нэгдсэн бүх залуус бол зүрхэндээ бол нартай сайхан дулаахан өдөр байна. Тэгээд бид нар да ээж дарах хэмжээ маань ингээд танаа зохион байгуулсан арга хэмжээ л ингээд дэмжиж ингээд хамтж оролцож байгаа арга хэмжээ маань бас амжилттай болж байна. Хүмүүс бас сайхан сэтгэлийн хандвын хайрцагт бол айгүй их олон тоглоом хувц сунар бүх шаардлагатай бүх зүйлс төгөрсөн байна гэж бодож байна тийм.
Тэгээд бол өнөөдөр бол ер нь бүх ер нь амжилттай болж байна. За тэгэхээр та бүхэн бас хэрэг хэмжээний арт та бас өөр юу авч ирсэн? За бид нар нийт 10 кг артаар арт чанзан байгаа. Тэгээд өөр өчөө сайхан сэтгэлтэй залуучуудын маань өгсөн бид нарт хамгийн хувцснуудыг өнөөдөр авчиж хүрэх ёстой эзэнт нь өнөөдөр хүргэж чадлаа. За бүгдийн тараацсан уу? Ахаа бүгдийн тараацсан. За баярлалаа та бүхэн бас цаашдаа үйл ажиллагаагаа өргөсдөөлөрэй гэж манай телевиз хамт олонны зүгээс. За баяр. Манай Монгол ичтэй телевиз бас энэ сайхан нэвтрүүлэг хийсэндээ бас баяртай байна. Хүүхдүүд маань баяртай байна шүү. Бид нэг хоц бас хүүхдүүд юу хийхтэй тэргээр нэг тусалж байна да. Тэ. За тэгээч ээжээрээ өргүүлэрэй чи даахгүй шүү за. Өөрөө өмсөх юм уу? Тэ. Тэр бэлгээ өөр ам. Thank you.